За сайн байцгаана үстэй манай хөтөлбөр эхэлж байна. За цоны дэлгэр цаг эхлээд бас чамгаа хугацаа өнгөрлөө. Ингээд 27 цагт Монгол орны орох жуулчлалын тойрос нэмэгддэг. Ер нь Монгол орны эдийн засгийг солонгоруулахад бол аялал жуулчлал одоо чухал нөлөөтэй гэж манай судлаач эдийн засгч ярьдаг. Энд ч бас өнний хувьтай байх. Тэгээд аялал жуулчлалыг хөгжүүлэхэд ямар асуудал байна? Цаашдаа бид юун дээр анхаарах вэ гэдэг асуудлыг хөндөг зүйтэй гэж бодоод биений тооноос очно өрсөн. За манай зочин бол аялал жуулчлалын салбараа докторийн зэрэг хамгаалсан аялал жуулчлалын одоо Монгол улсад ажиллаж байгаа төрийн томоохон төрийн бас байгууллагын тэргүү дамын гант мөрөөгөө ингээд зочинтойгоо ярилцъя. За ингээд өнөөдрийн одоо энэ зуны дунд сар гараад ус мөлийн тонж байгаа үед ярьж байна. Аялал жуулчлал Монголын эдийн засгийн чухал салбар гэж чадах удаа юу гэж бодож байна? Та бүхэнд энэ өдрийн амар амгалан айлтгая. Аялал жуулчлал бол ганцхан Монголын биш. Дэлхийд дээр ерөөсөө аялал жуулчлалын салбарыг эдийн засгийг солонгоруулах, өөрийнхөө түүх соёл, өөрт байгаа давуу онцлог талуудыг хүчтэй болгож гаргаж ирж гайхуулах, тэрийг хамгаалж, бие хэмбэ, бид хэмбэ юугаар ялгаатай гэдгээ тодорхойлох нийгэм соёлын за тэгээд цэвэр байгаль, цэвэр технологи, экологид шингэсэн ийм үйлдвэрлэл болох утгаараа эдийн засаг, нийгэм соёл бас байгаль орчны хамгийн давуу тал гэж үздэг. Энэ агуулгаараа жишээлбэл дэлхийн аялал жуулчлалын байгууллага бол өөрөө нэгдсэн үндэсний байгууллагын харьяанд байдаг, нэгдсэн үндэсний байгууллагын дэргэдэх дэлхийн аялал жуулчлалын холбоо гэж. Хоёрдугаарт Швейцарын Давос хотно одоо манай үзэгч сайн мэдж байгаа эдийн засгийн форумд ерөөсө хоёрхан салбарыг тухайлан өрсөлдөх чадварыг нь тусгаалan гаргадаг салбарын нэг нь аялал жуулчлалын салбарын дэлхийн улс орнуудын өрсөлдөх чадвар гэдэг энэ үзүүлэлтийг гаргаж үздэг. Дэлхий дээр бол одоо хамгийн өндөр хөгжилтэй улс орнууд болох Европ, Америкийн улс орнуудаас ахуулаад бүр яг одоо хатуу хяналттай хойд солонгос, Афганистан зэрэг улсууд хүртэл өөрсдөө аялал жуулчлалыг хөгжүүлэх гэж хичээдэг. Энэ агуулгаараа хамгийн ардчилсан, хамгийн либералчлагдсан, хамгийн хүрээ өгөөжөнд байх ёстой ийм салбар гэж үздэг. Энэ нь ч манай Монголын хувьд тийм бид бол хүн ам цөөн нутаг дэвсгэр том энэ агуулгаараа бол бид нар цаашдаа юуг экспортлох уу, юугаар гарах уу гэдэг олон одоо шалгууруудыг авч үзэх юм бол гарцаа авахгүй бид нар өөрт байгаа зүйлээ гайхуулах, тэрнгээрээ долларуудыг олох, өөрсдийгөө бас тэрнгээрээ бол бас цалинжуулах, соёлоо хамгаалах, байгалаараа бий болох, түүхээрээ бахархах энэ бүх үзүүлэлт бол нэг дор шингэж байгаа аялал жуулчлалын салбар. Аялал жуулчлал бол одоо газар байгалийн байлгаа ухаас илүү давуу талтай, ирээдүйтэй. Тий. Яг аялал жуулчлал бол бүх төрлийн аялал жуулчлал байна. Байгаль цэвэр байгалийн аялал жуулчлал, байгалийн сайхан, эсвэл адлын явдлын өөрсдийгөө туршиж сорих, үгүй бол одоо соёл түүхтэр тулгуурлагдсан гэхээсээ гадна одоо сүүлийн үед 6 цэнгийн entertainment казино аялалч гэдэг юм уу. Тэр үеийн уул уурхайн аялал жуулчлал гэж байна. Жишээлбэл уул уурхайхан бол бид нар цэвэр технологиор байгальтай ээлтэй бодлого явуулдаг гэдгээ баталгаажуулдаг хэлбэр нь хүмүүсүүдийг дотоодынхоо жуулчдыг яг явж байгаа процессыг харуулдаг. Toyota компани үүсэн байгуулагдсанаас хойш хийсэн байнгын бодлого нь бол Toyota-гийнхөө үйлдвэрлэлийг Япон хүмүүстээ үзүүлж явж байсан. Та бол Монголын аялал жуулчлалын холбооны ерөнхийлөгч. Одоо Монголын аялал жуулчлалын ер нь хичнээн компани байна. Жилд хэдэн жуулч хүлээж авч байна. Монголын аялал жуулчлалын холбоо 1992 онд байгуулагдсан хамгийн анхны том төрийн бас байгууллага. Дээвэр холбоо бүхий л аялал жуулчлалын салбаруудыг өөртөө нэгтгэсэн. Өмнө нь их хурлын гишүүн байсан Цэвэлмаагийн Баяр сайхан ерөнхийлөгчөөр ажиллаж байгаа. Тэгээд энэ албан тушаалыг ажиллаж байгаа би. Одоо бол 2016 оны статистикаар бол 420 гаруй мянган жуулчин Монголд аялсан байна. Аялал жуулчлалын тухайн асуудлыг бид нар ярихаар Монголд ирж байгаа жуулчдаас гадна монголчууд дотоодоо аялах, мөн монголчууд гадагшаа аялах гэсэн 3 хүрээнд гаргаж ирж ярьдаг. Ийм 3 чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг компаниудын тоо яг одоогийн байдлаар бол 440 гаруй компани бол улсын бүртгэл бүртгүүлсэн байна. За ийм Монгол руу ирдэг бол Монголоос гадагшаа явуулдаг аялал жуулчлалын тур оператор компаниудад мэргэжлийн ангиллын зөвшөөрлийг бол манай аялал жуулчлалын холбоо олгодог. Ийм аль биесний зөвшөөрлүүдээ авсан компаниуд одоо 300 гаруй байна. Монголын одоо сонгодог аялал жуулчлал ерөнхийдөө жоохон өсөж гинөө буурж гинөө сүүлийн жоохон бас саарсан тийм дүн мэдээ дуулдаж ах шиг байсан. Тий. Статистикаас авч үзэх юм бол тэгэхээр манай статистик бол бас их харьцангуйтай. Ерөнхийдөө бол Монголд орж ирж байгаа жуулчид
ирж байгаа хүмүүс бөглөхдөө та ямар зорилгоор явж гэнэ гэдэг хэлийн цэргээс авч байгаа мэдээллийг гол болгодог. Бусад улс орных бол энэс гадна жишээлбэл валют сольж байгаа зэрэг та жишээл Тайланд очиод өөрийнхөө долларыг Тайланд баатаар солихын тулд пассвортоо өгч сканж яадаг. Тэр тооцоогоор нэг жуулчин хэд байна, хэдэн төгрөг сольж ийн гэдэг. За Солонгост та явж байгаа duty free ер нь онгоцны буудлын дээр яхад пассвортаа гэдэг штэ. Тэр чинь юуг шалгаад байна нөхөр нэг жуулчин хэдийг үлдээгээд байна вэ гэдгийг зандаа тооцож явж байдаг. Манайх бол тэдрийг бол гаргаж амжаагүй байна. Энэ утгаараа бол сүүлийн жилүүдэд бол жуулчдын тоо буурсан. Нэлээд буурсан байгаа. Тэгээд харин энэ жил бол одоо яг нодлон жилийн муутай харьцуулахад 20 орчим хувиар өсөлттэйгээр явж байна. Мэдээж буурч байгаа шалтгаанууд бол олон. Түүний нэг нь бол мэдээж хэрэг бол одоо дэд бүтцтэй холбоотой асуудал байна. За одоо ингээд манай найруулагч нэг жижигхэн сурвалж бэлдсэн байгаа. Эхний сурвалжийг үзье. Тэгээд ярилцлага өргөлүүлээ. Одоо манайх чинь ингээд 10 сараас 12 сар захиалга авдаг гадаадын жуулчдаг. Тэгээ аялал орныг сонгож аялах уу гэдэг ингээд нэг шийддэг. Тэгээд 6-7 сард ирдэг. Тэгэхэд бидүүд 12 сар хүртэл юугаа хийж чаддаг заяа. Гадаадын нөгөө аяллаа компанид үнэ өгч чаддаг. Яагаад үнэ өгч чаддаг гэхээр нөгөө мятын үнэ тодорхой бус. Манайх яадаг гэхээр ингэж яснэ 6 сар ч юм уу үнэ нэмждэг. Бид нөгөө үнэ өгч штэ. За одоо $2200 гэдэг чинь $1500 өгчдөг. Гэтэл нөгөө онгоцны үнэ айхтар өсчих юм бол бид одоо ашиггүй болоод ингээд цуцлагад хэцүү бөөн торгуул болчдөг. Тэр нөгөө гадаадын аялын компаниуд бидүүдээ санал тодорхой болчихгүй тодорхой саналтай газар руу явчих юм шүү дээ. Энэ дээр л бидүүд маш их алдчих шүү дээ. Тэгэхээр миний өсөж байгаа бол Мят төмөрзөн бол 12 сар гэхэд аялын компаниуд үнэ өгсөн байна. Энэ үнийг за 2018 онд ингээд дуустал байрнаа. Окей. Өөр бензин шатгууны үнэ нэмэгдэх юм бол өөр нэг өөр маркетингээр ингээд хийж боломж байгаа шүү дээ. Мятийнхан бол энийг маш сайн бодож жоод 12 сард үнэ гаргаж өгөөд тэрнээс хойш бол зөвхөн одоо нэг аялын компаниуд биш бусад одоо юмдаар одоо зочдтой юм нэмдэг юм ингэж яахгүй бол аялын компанид гэрээ байгуулсан бол гэрээ байгуулад за мэдээж тэр байгууллагад ашигтай ажиллаганд тэдэн хувийн урьдчилан төлөх юм бол бид төлж болж байна заа тийм ээ. За 200 танахаараа хэлэх юм байна. За энийхээ урьдчилан төлөвлөлт 1 сард 50% нэг үл бас болж байна. Гих мэтлэнгийн юунууд байна л дээ. Зохицуулах боломжууд байгаа байхгүй юу? За энэ бас их чухал асуудал юм шиг байна тийм үү? Одоо Монгол руу ирэхийн тулд онгоцоор ирнэ. Үнэн нь хизээ тодорхой болох уу? Яаж захиалах уу? Гарууныхан бол одоо аялал эртөлбөлдөг хүмүүс тийм ээ? Тэгээ ийм учиртай. Ер нь ганцхан онгоцны үнэч биш. Монголд аялахын тулд шийдвэр гаргана гэдэг процесс маань. Ерөнхийдөө Монголын ирж байгаа жуулчдын хувьд хоёр үндсэн зах зээлийг л ярьж байгаа. Нэг нь бол барууны, нөгөөх нь Азийн. За Азийн гэхдээ одоо Солонгос, Япон, Хятад. За барууны жуулчд бол 1-2 жилийн өмнө төлөвлөдөг. Тийшээ явнаа, ийшээ явнаа гэдгээ. Тэгээд тэрэнд ийм хэмжээний төсөв орох юм байна. Тийм учраас тэрэндээ үнэ мэдчих хэвээр. Үнэ мэдчих хэвээр. Тэрний дагуу би ингэж сэвэлж одоо нөөцлөнө гэдэг. Азийн жуулчд бол харьцангуй богино хугацааны дотор шийдвэр. Сарын дараа явчих. Сарын дараа явчих. Айгүй бол дараагийн сард бүгнөрөө нийлүү явчих. Монгол маягтайгаар тийм үү. Гэлээж гисэн өмнө шийддэг гэсэн үг. Энэ бүрдөрж байгаа ярьж байна. Ерөнхийдөө бол 9 сараас дэлхийн аялал жуулчдын хамгийн том үзэсгэлэнгүүд дараа жил явах нөгөө аяллаа брошюр болон үнүүдийг тодорхой гаргадаг. Бид нар 9 сараас Оросын ч үд юм үзэсгэлэнгүүдэд ороо явна. Хамгийн наадахын хамгийн том дэлхийн үзэсгэлэнгүүдийн нэг бол Лондонгийн дэлхийн аялал жуулчлалын зах зээл гэдэг том WTM гэдэг зүйл 10 сард болдог. Гэхдээ тэр байна шууд хэрэглэгчдэд биш Монголын компани Английн компанитай уулздаг ийм үзэсгэлэн. Тэр үед Английн компани аль хэдийн Монголын аяллаа талаарх зарыг өөрийнхөө каталог болон вебсайтн дээр зарцсан байгаа. Тэгэхээр тэрнээс өмнө аялал болон үн хоёр нь баталгаажих хэрэгтэй болдог. Хүн болгон мэдж байгаа энэ бол ганцхан нислэг биш. Жишээлбэл янз бүрийн наадам. Одоо энэ жилийн хувьд бид нар Батуул даргаыг байх үед хийжсэн Даншиг гэх наадам байна. Жишээлбэл энэ жил Даншиг нь үргэлжилж явах уу явахгүй юу бидний хувьд бас ойлгомжтой. Явах бол одоо зарчих гэдэг. Явахгүй бол одоо асуудал бөөн том торгуулдаг. Оройчлаа шүү дээ. Оройдгоос гадна торгуул байна. За эргэжлийн бензиний үн ямар байх юм? Зочдлууд эргэжил үнэ ямараар тавих гэж байгаа.
Тим гэж манайхан янз янзын жижиг наадам урлаг соёлын баярууд болдог шүү дээ. Дандаа тулгаж 4 сарын сүүл 5 сард явд. Тэр болгон чинь наанд төлөвлөгдөж өгдөггүй. За тэрний нэг хамгийн жинтэй тусдаг салбар нь нисэх онгоцны салбар. Үний асуудлууд байдаг. Тэгэхээр эх жилийн үний асуудлуудыг яаж төлөвлөж байгаагаас хамаарат бид нар үнэ өгдөг. Энэ дээр гарсан алдаа бол олон улсын хуулиар Монголын компани хариуцах ёстой. Би $1200 үнэ өгсөн байжгаад тухайн үед юм бол 400 болох юм бол гадны хүч Монголын компани хариуцах. Тийм учраас Монголын компаниуд дандаа эрсдэл донд оршдог гэсэн. Монголд гарч байгаа докторгүй мэдээлэл, докторгүй одоо үнийн байдлуудын бүх хариуцлагыг бол Монголын компаниуд үрж. Өөрөөр хэлбэл газар зохион байгуулах одоо айлсан газрын бүх асуудлыг бид 100% даана гэж байгаа учраас. Тийм байна. Их төвхтэй асуудал юм тий. Энэ манай Монголын менежмент одоо болохгүй нэ гэсэн үг үү? Тий. Тэгэхээр манайх бол нэгдүгээр аялал жуулчлалд өөрсдийнхөө юмыг оруулж зарж байгаа байгууллагууд үнэ нэгдүгээр үн болон үйлчлэгээ эх жилийнхээ төлөвлөгөөг жилээр нь эрсдэлээ тооцоод баталгаатай болгоод тий. Хоёрдугаарт гэх юм бол энэний дагуу ажилладаг даатгалын компаниуд манад одоо юунд ороогүй хөгжиж чадаагүй. Бусад улс орнд бол тэр алдааг даатгалтай холбож өгдөг. Гуравдугаарт ер нь бол аялал жуулчлалын тухай хуулинд ийм зүйлүүдийг бас шууд бус утгаар тусгах хэрэгтэй байдаг. Тэгжиж хариуцлагаар хүлээж. За дөрөвдүгээрт гэх юм бол одоо манай зарим том буудлууд жишээлбэл Шангрила энэ төр бол танд ингэ шүү дээ. За 2018 оны 7 сар жишээлбэл 25 хүн ирнэ гэхэд мөнгөө 100% төлсөн байх хэрэгтэй гэж байна. Гэтэл тэр Английн компани бол 100% биш бид нар энийг 20 хүнтэйгээр зараад үзье л гэж байгаа. Тэгээд 20 хүнтэйгээр зарж үзэхээс 18 оны 5 юм уу 6 сард 20-уулаа зарагдах уу 10 зарагдах тэр бол уян хатан өөр байдал. Дэлхийд дээр ер нь тэгж л явдаг. Гэтэл бид маань зочдлуудтай бол мөнгөө төлсөн. Нэг бол 100% бол нэг бол үгүй гэдэг. Нэг бол үгүй. Яг л ийм байдал дээр байгаа. Энд чинь жоохон хэцүү юм байна да. За дараагийн сурвалжлага бас жоохон сонирхолтой яаж магадгүй ингээд юугаа төрсөн үзье. Яг энэ аялал жуулчлалын улирлын үед онгоцыг нэмэгдүүлж билетийн захиалгыг илүү хүртээмжтэй байлгаж үнэ ч гэсэн буулгаж болдгоо юм болов уу? Болно. Гэхдээ энийг гарцсан юу вэ? Гарцсан за хүмүүс мягдыг шүүмжлээд байдаг. Зам тээврийн яамнаас энэ иргэний нисгийн салбар буюу энэ онгоцоор ирэх одоо юу гэдэг гадаадын авиа компаниуд Монгол руу нислэг хийх авиа компаниуд зүгээр л өгчих хэрэгтэй. Эрхийн өгдөг юм уу? Эрхийн өгдөг. Яагаад өгдөг юм бэ? Монголын үндэсний тээвэрлэгч болох Мяд компани ашигийг бууруулчихна. Эсвэл тэрийг дампууруулчихна гэсэн тайлбартаагаар. Тэгэхээр бид нар Мяд компаниг дампууруулчихна гэдэг тайлбартаагаар гадны авиа компаниудад Монголоос одоо юу гэдэг Монголын зам тээврийн яамных мань одоо тэр үндэсний үйлдвэрлэлээ бодож гин гэсэн үг л дээ. Тэгээд цаад нэг талдаа тэгвэл одоо тэр Мяд компаниар нисэх одоо зорчигчдыг булаацсан гэдэг юм. Иймэрхүү үндэслэлээр тэр ковод юу өсөлт зөндөө бол маш олон өсөлтүүд Азийн хайр одоо шил Индонез, Тайландаас нислэгээл үүсгэл байх. Одоо янз янзын авиа компаниуд зөв миний анзаарсаар нааша Монгол руу нислэгийн тоог нэмэгдүүлэх нисч үзэх энэ хүсэлтээ явуулдаг. Монголынх бол одоо юу гэдэг жоохон удаад боломжтой гэсэн хариу өгдөг л баг. Монголчууд 2-3 жилийн өмнө өөрсдөө Парис руу нисэх гэж нэгээд бас Европын чиглэлүүдийн нислэгүүдийг бас нөгөө хариулаад ах шиг байсан. Тэгээд тэр Парис руу нислээд чи монголчууд өөрсдөө тэр Парис руу нисэж байнга 7 хоног болгон тэр 2 удаа Парис руу яваад байгаа. Тийм шин зам байнгын тийм хүнтэй яваад байгаа гэдэг бас очиж дутагдлаа шүү дээ. Монголчуудын өөрсдөө Европ руу явах виз нь яаж гардаг вэ? Тэр виз нь асуудалгүй гарч байгаа усуд бас тэгж хөрөнгө чинээ хідэн хүмүүс байнга тэгж Франц руу яваад болцоотой байлаа. Бид нар өөрсдөө явж чадахгүйгаас хойш өөрсдөө тэнд нэг алдагдал өөрөө эсвэл тээвэрлэлт хийж байхаас яг ашигтай чиглэлдэг нислэгүүдийн тоог нэмэгдүүлээд тэр холын тээвэрлэлтүүдээ өөр гадны авиа компаниудаар Монгол руу оруулаад ирчих хэрэгтэй. Бид нар орж ирснийхэн дараа энд нь тэр жуулчлалын салбарын үйлчлэгийг үзүүлээд дахиад хүн шиг мөнгөний бид сааж авч үлдвэл энэ монголчууд маань болж байгаа шүү дээ. Жилдээ нэг 450-60 мянган жуулчин гадагшаа Монголд орж иж байгаа. 450-60 мянган жуулчин гэдэг чинь жилд 3 сая монгол гадагшаа гардыг хажууд баланс нь алдагдсан байхгүй юу. Тэгэхээр бид нар энэ саваа бид нар шүү дээ ихсхийн тулд энэ нисгийн Монгол улсад нисэж орж ирэхэд бас л нэг 430-40 мянган хүнийг багтаамж хүлээж авах багтаамжтай. Зундаа хэд байрал очирлах үед өдөрт унцаар 200-400-500 хүн нисгтэр бид хүлээж авна гаргана. Өвөлдөө нэмийг 200-300 гараад байгаа. Тэгэхээр бид нар энэ хүчин чадлаа нэмэгдүүлчихвэл
гадны авиа компаниуд бид нар зах зээлээ либералчлаад нээгээд өгчвөл тэр авиа компаниуд чинь энэ нислэгийг алдагдaltaгүй байлгахын тулд зарим эхний 30 суудлын хямдхан одоо хамгийн 3 сарын өмнө авал хамгийн хямдхан шахуу. Тэр чинь яг гэвэл овог нэрийг буцаагаад ахаад нөгөө хойш цаа хугацааны хойшлуулыг бол мөнгөний дахиж олгодог хатуу нөхцөлтэй билээд өгдөг учраас нэг тийм тэндээс алдагдал хүлээгээд өгдөг юм шиг байна. Тэгэхээр бид нар тэр гадны зах зээлээ тэр авиа компаниуд либералчлаад өгчвөл тэд нар чинь өөрсдөө гадаад зах зээл дээр маркетинг хийгээд их. За нэг ийм асуудал байна. Мятыг дампууруулах уу эсвэл гадны онгоцыг авах уу? Асуудал тий. Яг хоо бидний үзэж байгаагаар бол яг тийм хатуу хоёр талд бас биш. Өөрөөр хэлбэл яг бизнесийн уян хатан замаар, өрсөлдөөний замаар бизнес өөрөө явагдах үйл ажиллагаар нь асуудлыг шийдэх боломжтой. Юуны өмнө тодорхой тоо баримт судалгаатайгаар зарим зүйлүүдийг ярив. Монгол улсад өнөөдөр жилдээ бүх одоо авиа компаниуд зөвхөн Мят биш. За бусад Korean Air China, Aeroflot тийм ээ, Air Mongolia бас хот бороод руу явж байгаа Иркутск руу. Тэр эдрийг нийлээд 510 мянган суудал зарж байгаа жилд. Монгол улсад 100 эрдэг очдог. Жилийн туршид. Бүтэн жилийн туршид. 510 тий 510 мянган суудал зарж байна гэдэг бол Монгол улс одоогийн байдлаар иргэний агаарынхаа тээврийн асуудал төр том либералчлал юм уу бодлого хийхгүй бол 1 сая жуулчин засгийн газар хүлээж гэдэг бол ягаад ч ойлгомжтой тийм ээ боломжгүй нь ойлгомжтой. Жуулчны идэвхтэй үйлрэл гэж бид тооцдог 5 6 7 8 9 сард 290 мянган суудал зарж байна эдгээр юм. За нийт суудлын 50% нь Мят компани дангаараа үрч явж байгаа. За нэг 30% нь Korean Air, 20% нь Air China, тэгээд нэг 10% нь Aeroflot, тэгээд Busan Air, Air Mongolia гэдэг ийм суудлах хуваарлттайгаар явагдаж байна. Өнөөдөр манай хүчин чадал ийм байна. За үнийн тухайн асуудал яригдж байгаа түрүүн бид нар захиалгын хугацааны тухай яригдсан. Үн бол ойлгомжтой. Жишээлбэл Busan Air-ыг бол Мяттай харьцуулах боломжгүй. Busan Air бол low cost air гэж ярьдаг. Асианыгийн охин компани өөрөөр хэлбэл бага үнээр ямар нэгэн бизнес класс энтер гэлгүүгээр газраас нөгөө газар руу шууд хүргэх зорилттой. Тэгэхээр Монголын аялал жуулчлалын зах зээлд бид нар ийм англил хийсэн өндөр үнэтэйгээр явах уу? Жуулчны хил ерөөсө тээвэрлэн зүтгүүлээд идэг ийм авиа компани явах уу? Хэдэн хувийн тийм болох вэ гэдэг бол иргэний агаарынхан аялал жуулчлалын салбартаа ярьж байгаа тооцох асуудал. Бидний үзэж байгаагаар бол зундаа ингэж бизнесийн одоо ангиллыг хүчтэй гаргаж ирэх нь бол шаардлагагүй. Энэ бол улс төрч дарга нар VIP бизнесийнхэнд явдаг өвлийн одоо авиа компани дотор байж болно гэсэн үг. За хоёрдугаар гэх юм бол манай үн бол жишээлх юм бол за Мят бол үндэсний далбаат төрийн компани мөн. Тэр утгаараа бол одоо зарим хүмүүсүүдийн ярьдгаар энэ бол үндэсний тусгаар тогтнолын асуудал байдаг, агаарын хөлийн асуудал байдаг гэж ярьж байгаа. Тэр бол тэр хэмжээнд байдаг бах. Бид зүгээр аялал жуулчлалын салбарын өнцгөөс нь авч үзэх юм бол яг л эднэртээ бол өрсөлдөөний зүйлээр шууд одоо ажиллаад явах хэрэгтэй. Үн бол өндөр гарч ирж байгаа маш олон шалтгаанууд бий. Тэнд үндсэн зүйл нь бол авдаг бензиний бизнесийн асуудал байдаг Оросоос. За дээр нь бол жижиг сажиг янз бүрийн үйлчлэгээнүүдийг тэрлүүгээ хийсэн нүсэр бүтцтэй гэдэг ийм зүйлүүдийн тухай яригддаг. За Мятын зарж байгаа үнийн хэдвэ гэхээсээ илүү аялал жуулчлалын удирдлын үед онгоцны нислэгийн үнийг бид нэр хэн авч яаж цааш борлуулж ийнэ гэдэг асуудал нэн чухал байгаа. За Мятын өөрийн 50% тээвэрлэлтийн 80% нь үндсэндээ Азиас ирж байгаа жуулчдаар ашигтай ажилладаг. Азийн улс орнуудаас. За тэр утгаараа Мятынхны ярьдаг байнга зүйл бол Европ, Москва, Герман болвол тийм ашигтай биш зундаа жоохон ашгаа хийдэг жуулчдаар гэсэн ийм зүйл ярьж байгаа. Нийт дүүргэлт бол нэг 60 хүрэхгүй хувьтай байгаа суудлынхаа. За тэгэхээр энэ чэнэс бол гарч ирж байгаа нөгөө Мятын чинь суудлын тийзийг нөгөөдүүл маань яаж хардаг вэ гэхээр жуулчин илгээгч цэгээс нь эхлэл гэж үзэж байгаа. Тэр утгаараа Монголоос жуулчид одоо жишээлбэл Солонгос руу явах биш Солонгосын хүмүүсүүдэд Монгол руу ирж аялаад буцаж явж байгаа болохоор Солонгос орн эхлэл цэг нь болчихж байгаа. Тэгэхээр тэдний хувьд бол Солонгосын компаниудтай ажиллах нь ашигтай болж байгаа. Зарагч нь болж урж байгаа. Тэгээд тэгэхээр нөгөө Солонгосын компаниуд чинь наадмын билет юм уу аль нэг эрэлттэй концертийн билетийг бөөнөр нь авч агаад төрүүлж бөөнөр хинж авч агаад тэгээ бусад компаниудад
ахиж 20-30% нэмж байгаа зардаг тогтолцоо тэнд явж. Тэгэхээр жуулчдын хувьд маш алдагдaltaй. Тэгэхээр жуулчдын хувьд болон жуулчны компаниудын хувьд Монголын компанийн хувьд бүр алдагдaltaй болж байна. Яагаад тэгэхээр Дундын жуулчлагч ажиллаж шүү тэн дээр. дундын жуулчлагч ажиллаж байгаа. Дээрээс нь юу болоод хамгийн гол асуудал нь юу болоод байна вөхөр нөгөө Монгол орны чинь зах зээлийн хувьд аваад үзэхээр нислэгийн хувьд нэг 3 цаг юм уу 3 цаг хагасхын нислэгтэй тойргуудыг ойрын зах зээл гэж үздэг. Тэгэхээр ойрын зах зээл дээр улс орнууд хоёр улс орны аялал жуулчлалын компани хоорондоо бие биендээ ажиллах нь сонирхолгүй байдаг. Өндөр үнэтэй болчих. А Герман Монгол хоёр бол өөр. Улаанбаатар Баян Улгийн бол өөр. А Улаанбаатараас та Төв аймагт ажиллах гэж байгаа бол өөрийн хүнээ тэнд л ажилладаг. Төв аймагт нэг компани байгуулснаас. Тэгэхээр нөгөө Солонгосын компаниуд чи юу болж хурж ийнэ вөхөр Монголын компанитай ажиллаж яснаас шууд өөрсдөө өөрийнхөө жуулчдыг Монголын зочид буудал жуулчны бааз руу орж Монголын компаниудыг алгасаж ажиллах сонирхол нь их болно. Тэгэхээр тэдний хувьд бол давмгай зүйл нь онгоцны билетийг атгах яах зорилго юм байна. Тэнгууд та бол юу гэж нөхөр 700 одоо 780 мянган воноор жишээлбэл 780 мянган воноор Монголоос яг адилхан өдрийн суудлыг авна штэ. Тэгэхэд Солонгосоос авбал 700 мянган вон. Өшөө та Солонгосын компани эрт бөөнд нь авах юм бол 700 мянгаас хамаагүй бага мянган воноор аавна. Тэгээд тэрийгээ цаашдаа Солонгосын мянган компаниуд руу 20% нэмээд зүгээр л тэгж байгаа зарчдаг. Ийм л процесс явж байгаа. Иммигрэлтийн тийм. Ийм л байгаа. Тэгээд одоо энэс гарах гарцыг та юу гэж харж байна? Яах вэ? Яг өнөг. Гарц хамгийн чухал. Асуудлаа нэгдүгээр зөв онцлохоос гадна. Тэгэхээр бид нар бол харж байгаагаар яг хүмүүс ярьж байгаа хөшгтийн хөндийг их хүлээлтийн байдалтай. Одоо нэг онгоцны бодол бариад байгаа шүү. Бариад ашигланд орж байгаа тийм. Замын асуудал байгаа за яг хөө. Тийм. Иргэн тойрны бүтээн байгуулалтын асуудал дутуу байгаа. Тийм. Хөшгтийн хөндийн орж ирэхээр одоо олон улсын олон компаниуд, онгоцны компаниуд орж ирээд үнийн одоо либерал өрсөлдөөнд байдал руу бий болно гэж. Тэр бол яг одоо үндсэн асуудлыг шийдэх хэмжлэгээ биш. Энэ бол чухал нөлөөтэй зүйл. Нэг боломж. Нөхцөл нь гоё болж арай өөр болж ирж байгаа. Хүн болгон ярьдаг, мятыг ховчлох ёстой. Эсвэл одоо саяны энэ залуугийн ярьдаг шигээр одоо бусад авиа компаниудыг чөлөөтэй орж ирүүлээд тавих ёстой ч гэдэг юм уу. Бидний харж байгаагаар түүнээсээ илүү хамгийн нэгдүгüүрт нь аялал жуулчлал болон агаарын компани хоёр хамтдаа улстайгаа нийлж хагаад эсвэл одоо аялал жуулчлалын яам болвол энэ дээр манай холбоотой бид нар гаргаж байгаа төвшүүлж байгаа санал тийм л дээ. Урьдчилж нөгөө зах зээлээ бэлдэх хэрэгтэй байна. Одоо шилэн мят маань та мят болгоод дангаараа бид Парис руу ниснэ гэдэг аялал жуулчлалын компаниуд тийшээ сурталчилгаагаа бүрэн хийгээгүй. 19 оноос бид энд байнгын нислэг явуулсан хэрэглэгчээ бэлдээгүй байхад тийш явахд хэцүү шүү дээ. Нэг хоёр таталт хийлээ тэгэл зогсон. Сингапурын жишээ бол ердөө л тийм. Тэгсэн шүү дээ. Тийм, ердөө л тийм. Тэгэхээр бид нар бол юу гэж ярьж байгаа нөхөр зах зээлээ бэлдъя. Одоо тийм учраас бид нар бусдыг хэлхээс өмнө аялал жуулчлалын компаниудаас санал асуулга болж байгаа. За мятын болон үндэсний хаашаа явбал зах зээл бэлтгэлтэй бөгөөд үнэтэй байна вэ? Тэнд ямар авиа компаниудыг дарж авах вэ гэсэн маягаар. Air Berlin бол одоо маш хүнд байдалтайгаар болж байгаа. Европын зах зээл дээр. Тийм учраас энэ ойрхон за 50 нь бол хятадаас болоод жоох асуудалтай байт юм байж. Тэгвэл одоо өөр зах зээлүүд рүү сая бид нар Бусан руу явууллаа тийм үү? Энэ шиг адилханаар бол нэгдүгüүрт бол зах зээлээ бэлдэж авъя. Аялал жуулчлалын компани урьдчилж нэг промошн гэж байна. За нэгдүгээр тэр. За хоёрдугаарт нөгөө тэр зах зээл дээр явж байгаа зүйлүүдийн ланд одоо жишээлбэл онгоцны үнийг Монголд ирж байгаа аяллаа үнэтэй багцлж зарах асуудлыг шийдэх хэрэгтэй болж байгаа. Та жишээлбэл Монголд улсаар ярих юм бол Улаанбаатараас өмнө говь руу явахад Улаанбаатар өмнө говийн онгоцны билет нэг авлаа. Дээрээс нь өмнө говьд очиод байх жуулчны баазын үнийг дахиж авлаа. Гайдыг авлаа. Жолоочийг авлаа. Ингээд чинь ингээд үсээ явуулсан. Садаа. Нийлүүлээд энэ онгоцны өмнө говьтай авахд 20% таагаар нөгөөдөв нь хэмдээд багцын дотоод үнэтэйгээр гэвэл энэ асуудал шал өөр байна. Дээр үед мят төвөр гэж байсан. Одоо энэ жаргал сайхан говьдэрч ирсэн тий. Тэгэхээр энэ боломж эрх зүйн нөхцөлийг тавих хэрэгтэй. Гуравдугаарт гэвэл бид нар нөгөө e-ticket-ийг эрчимтэйгээр зарах хэрэгтэй. Одоо та бид нар мэдж байгаа дурын хүмүүс ороод шууд онлайнаар тийшээ яваад. Заавал нэг одоо агентаар дамжуулж тэр блоклоод үйл ажиллагааг нь хаагаад байх байхгүй. За гуравдугаарт мят компани өөрийнхөө хажууталд үндэсний компани байлаа гэж үзэхэд өөрийнхөө хажууд жижигч гэсэн хамаагүй манай аялал жуулчлалын компаниуд оролцъё гэж байгаа байхгүй. Тодорхой хувийг бид нар худалдаж аваад тэр low cost компаниг Монголд бас гаргах хэрэгтэй юм шиг байна. Тэр нь юу болж байгаа нөхөр мятын үнээс хямд тэгсэн мөртлөө тийм бизнес ангиллын тэр гэлгүүгээр ердөө л хэрэглэгчийн жуулчдыг л зориулагдсан юм. Тийм ээ. Тэгэл тээвэрлэл ах масс хэлбэрийн тээвэрлэлтийг хийгээд байна.
тэрэн дотор бол JET гэж ярьдаг. Нэг 5-аас 10 хүний явдаг тим юу бас дотооддоо нисгэх асуудал. Бага уурын. Өөрөөр хэлбэл олон улсын нислэгийг дангаар нь яриад орхих биш, дотоодынхоо нислэгийн хүртээмжтэйгээр нь давхар ярих хэрэгтэй гэсэн. Одоо баян хөлгийн явъя гэсэн бол заавал том онгоцоор явах шаардлагагүй 10 хүн нийлээд явчихна. Тий, тэнд чинь бол дандаа үнэтэй жуулчд баячууд ирж байгаа. Тэгэл тэр олон хоног машин дотор тугтаг гэж яваад ах хэцүү. Тийм учраас ирлээ тэнд шууд газар руу очиж мөнгө төлчихөл гэж байгаа байхгүй. Тэгээ тэрэндээ суугаад явчин тэр арай нэг өөр хэлбэрийн ер нь бол Монголын аялал жуулчлал бол яг тийм backpacker гэж ярьдаг өргөвчтэй аялагчдаас илүү үнэтэй жуулч. Их сонирхолтой юм байна. Тэгээ одоо Монгол улс бол 3 сая жуулч аавна гэж ярьсан шүү дээ. Одоо тэр магадгүй зүгээр гоё мөрөөдөл дээ. Тэгээд таны хэлж байгаа бол жилиг 500 мянга орчим хүнийг л онгоцоор тээвэрлэх юм байна. Тэгж байгаа. Онгоцныхоо юуг нэмэгдүүлэхгүй аялал жуулч хөөчихгүй ба шүү дээ. Тэгээд тэр 510 мянган чинь 38% нь бол монголчууд нисэж байгаа. Өвөлдөө бол дийлэнх нь. Зундаа бол нэг оюутны сурах. Саяхан нэг олон улсын хурал болсон шүү дээ. Монгол 5 сар жирийн G-саягийн. Тэгээ 400 Япон Монголд ирж чадаагүй онгоц байхгүй. Энд ч харамстай тий. Тэгээ ерөнхийдөө бол энэ бол яг бодит байдлыг л харуулж байгаа юм л та. Нэг жоохон ивент хийлгээд байдаг. Ивентийг яг ямар нэгэн том хэмжээний юм хийе гэтэл тэгэл байхгүй. Одоо Бээжингээс юм уу Москваас галтраар ирэхгүй шүү дээ. Монгосоор л ирэх шүү дээ. Одоо ерөөсөө яг Trans-Siberian Express гэж тэр бол нийт жижиг зах зээл. Манай үндсэн тээвэрлэлт бол хоёр орны хооронд бол агарын л тээвэрлэлт. За дараагийн сурвалжийн үзье. Энд үний асуулт яригдж байгаа хэрэг яаж чинь. За тэгэхээр Мят компанийн хувьд бол ер нь Монгол Чингис хаан олон улсын нисэх бодлын мэдээлэл ярихад бол нэг жилд ер нь бол сая орчим зорчигч тээвэрлсэн байдаг. Орж гарсан байдаг тийм. Манай агарын гол хаалгаар тийм. Тэгэхээр тэрний бас нэг 400 тал орчим 400-аас 490 мянган зорчигч нь бол Мят компани тээвэрлсэн байт юм байна. Манай компани бол энэ бүх өрсөлдөгч компаниудтайгаа харьцуулсан тооцоо хийх судалгаа хийсэн үтсэн байгаа. Одоо ингээд манай Монгол улс орны нислэг үлдэж байгаа том хэдэн компани байна шүү дээ. Air China, Korean Air, Turkish, Aeroflot тэргээд бидэртээ бүгдэн дээр нэг өрсөлдөгч компани гэдэг байр суурьтай байж байгаа. Тэгээ бүх дундаж тарифуудыг авч үзэх юм бол манайх бол бүхий л тарифуудаараа хямд байна. Одоо дундаж тарифуудыг бүгдийг ингэж харьцуулаад авч үзэх юм бол бусад өрсөлдөгч компаниудаас бид бол хамаагүй хямд байна. За нэг ийм мэдээлэл байгаа. Тэгээд зарим хүн ярихдаа бол одоо Мятын хүн бол бараг даабалцсан үнэтэй гэж ярьдаг. Бодит байдлыг та юу гэж хэлэх вэ? Яг нь Мят компани өөрийнхөө гаргаж байгаа үнийг өөрсдийнх нь үйлдвэрийн үн гэж энгийн үгээр хэлэх юм бол бид net price Мятын үнийг худалдаж байгаа үн гэж хэлж байгаа. Худалдаж байгаа үн эцсийн худалдан авагч жуулчин болж байгаа Петр дээр очихдоо яаж нэмэгдэж байгаа тэр процессын тухай би хэлүүлэхгүй яригадаад байгаа байхгүй. Тэнд олноор нь авж байгаа нэг хүн өөрийн 20-30% нэмж байна. Агентуудаар дамжуулагдаж нэмж байна. Улирлын шин чанартай тэгээ авиа компани үн бол суудлын болоод өөр болж байгаа. Тэгээ энэ ерөнхий хандлагуудыг л бол үнүүдийг бол ярьж байгаа. Ялангуяа Монголын аялал жуулчлалын компаниудтай энэ ямар үнээр яаж ирж байгаа гэдэг асуудал. Мят компани бол ерөнхийдөө одоо байгаа 5 онгоцныхоо хэмжээнд 100-ны улирлд бол санаа зовхгүй байгаа. Гол онгорхоо цагууд нь шөнийн цагийн нислэгүүд, үүрийн цагийн нислэгүүд дээр сул байгаа. Бусдаараа бол дүүрэн явж байгаа ерөнхийдөө 100-ны цагт. Мят компани маркетингийн асуудал дээр их гол зүйлийг аялал жуулчлалын салбарын бид нар аль талаас нь хардаг гэвэл өвлийн одоо улирлын одоо тээвэрлэлт тэгээд энэ үр шөнөөр одоо байгаа энэ боломжуудыг бүтэн яаж дүүрэх вэ? Илүү өндөр ашигтай авах вэ? Тэрнээс Мят компани өөрсдөө зарж байгаа учиргүй өндөр үнэтэйгээр тэр юугаа тавьж байгаа гэдэг зүйлүүдээс тухай бол биш. Яг эцсийн хэрэглэгчд очихдоо олон давхаргуудыг л дамжаад тийм байна. Тэгэхээр үнэтэй болчих. Тийм. Нэг хоёр дахь Мятын би түрүүн хэллээ. Мят компани өөрөө Korean Air гэдэг юм уу, эсвэл Thai Airways гэдэг юм уу дэлхийн хэмжээний нөгөө үндэсний компаниудтай дүйцгүй үйлчлэгийг явуулах гэдэг. Манай Монголд орж ирж байгаа аялал жуулчлалын зах зээлийн хэрэглэгч нь тийм одоо олон зүйлүүдийг хангагдсанаас илүү зүгээр л одоо энэ бусан хайраар явж байгаа шиг энгийн тэр газраас энэ газар руугаа хурж ирэх энэ хэрэгцээг илүү нэгчээдэг гэдэг зүйлийг л яриад байгаа. Тийм байна. Одоо өндөр түвшний үйлчлэг хөгжүүлэх гэж байдаг. Гэтэл хэрэглэгч олон байгаад байдаг. Тийм. Ялангуяа энэ зуны улирлд цаашдаа бол би хэллээ Мят манайх бид нар аялал жуулчлалын компаниуд бид нар нийлж байгаад энэ зах зээлээ хамтдаа тодорхойлж байгаа юугаа гаргаж ирмээр байгаа. Үнэ. Тэгээд нөгөө багцаараа гаргаж ирэх зүйлүүдээ бас тодорхойлох юм байна тий. Тэгэхгүй бол салангазын өвчгөр нөгөө эцсийн жуулчнаас чинь гарах мөнгө нь хий зүйлүүд рүү өндөр гараад байгаа байхгүй. Тийм ээ. Мятыг өндөр үнээр авдаг. Дахиад дамжин өнгөрөхтэй өндөр үнээр авдаг. Тий.
кампань одоо өөр үнэтэйгээр аваад тэгээд нийлбэр хүн чинь тэр үнд чинь Монголын аялын өөрийнх нь насар өндөр болж очиж байгаа байхгүй тийм. За баярлалаа. Тэгээ ерөнхийдөө та бол одоо эцсийн бид нар ярьсан сэдвэр бол Монголд аялал жуулчлалыг одоо хөгжүүлэхэд гадны хүмүүсийн сонирхол байна. Агаарын тээвэрлэлт бол энэ дээр одоо маш том хүндрэлийг учруулж байна гэж хэлчихвэл одоо хэлцдэг байх та ер нь. Агаарын тээвэр бол хүндрэлх зөв аль эсвэл сорилт. Тийм магадгүй тийм. Манай аялал жуулчлалын салбарын хамгийн том сорилт Монгол шиг улс орны хувьд бол агаарын тээврээр л аялал жуулчлалын тухай асуудал яригдана. Хөгжлийн гол түлхүүр нь агаарын тээвэр. Мят компани хувьд бол энийг би бол ойлгож байна. Ямар хяналт, ямар одоо удирдлагаар явагдаж байгаа юм тийм ээ. Энэ гарцаа төрийн менежмент явж байгаа. Төрийн менежмент гэхээр ганцхан мят гэлтгүй бүх төрийн менежментийн компаниуд ярьдаг сул болгон бусад талууд бол түгээмлэр л оршиж байгаа. Зүгээр бид нар цаашдаа илүү хамтарч ажиллах асуудал дээр төрийн зүгээс энэ хамтын ажиллагааных нь механизмыг нь тавих асуудал дээр жишээлбэл МЯТ-ийн одоо бид нар удирдах зөвлөлд нь тодорхой хэмжээгээр энэ дуу хоолой очиж явах хэвээр ийм менежментийн үйл ажиллагааг явуулж явах хэвээр зүгээр л ганцхан МЯТ гэлтгүй иргэдэд ойлгуулах үүднээс одоо ч наадан болж байна. Би бас хажуугаар нэг наадмын ганц үг хэлчих гээл байгаа. Жишээлбэл манай наадмын талбай одоо хэдэн онд байгуулагдсан юм 1950-ад оны үед байгуулагдсан баг. Гэтэл тэр суудлаа одоо хэвээрэл байж байна. Энд ирэх жуулчдын тоо асар их болчихсон байна. 17 мянган орчим тэгээ тэр нь олддоггүй тийм. Олдохгүй. Тэгэхээр чи тэр үн яаж одоо $25 мянган яаж байгаа үнийг жишээлх юм бол заавал нээлт таалт хоёрыг үзэх ёстой гэж үзнэ. Тэгээд доллараар зарна. Тэгээд тэр нь олддоггүй. Тэгээд тэр хажуу талаас нь бий болдог. Яг энэ тогтолцоо, яг л энэ өдөр тутмын бидний дээр амьдрал дээр байгаа энэ зүйл маань тэнд ч яг л асуудал хэвээрэл байна гэж. Тийм байна. Сонгогдгоо зүгээр ер нь аялал жуулчлалын салбарын хувьд бол бид нар өштэй ганцхан зунаас гадна хавар наамар тэгээд энэ өвлийн үйлрэл янз бүрийн томоохон хэмжээний ивент Монголын өвлийг асар их сонирхож байна. Зөвхөн ганцхан наадан биш тийм үү? Ганцхан наадмаас хамаар наадан бол тултлаа хүрсэн. Одоо наадмаас зайлуулж хэрэгтэй хангаж чадахгүй тийм. Өөрөө багтааж чадахгүй. Үр тэрнээс эссэн болж байгаа байхгүй. Энэ зүйлүүдийг менежментийн хувьд хоёрдугаар ер нь Монголын аялал жуулчлалын салбар Монголд орж ирэх мөнгө Монголын улс төр гадаад харилцааны хувьд аль зах зээлийг бид нар ер нь түлхүү барих ёстой. Ямар мөнгө Монгол руу урсаж орж ирж байгаа нь зүйтэй гэдэг зүйлийг бодоод тэр зах зээл рүү бид нар одоо аялал жуулчлалын компаниудыгаа одоо аялал жуулчлалыг зүгээр зүүрлж дайны фронт шигээр үзэх юм бол аялал жуулчлалын салбарын хамгийн уртталт нь одоо тэр торгуулийн сумын шигээр очиж тэр юмыг бэлдэж өгч явах хэрэгтэй л да. Араас нь морь цэргүүд явж байгаа. Бүр ард нь тэр торгоны цэргүүд явж ирэхээр агаарын тээврүүд араас нь түүний араас бэлдсэн юм лүүн давхиж орж ирж ингэж хийх хэрэгтэй. Одоо энэ стратеги арай өөр байна уу гэж энийг анхаарах хэрэгтэй байна. За тэгээд хоёр дахь гол зүйлийг бол хэлэхэд тэр сая хэлээ менежмент энэ байгууллагууд хоорондоо хамтарч ажиллах нөхцөл хаанаа бүрдэх хэрэгтэй. Тэр яаж энийг нь бүрдүүлэх юм. Гурав дахь зүйлийг юу гэх юм бол Монголын компаниас гадна гадаадын компани тур оператор компани асуудлыг бид нар яаж хийдэг билет борлуулалтын асуудал дээр солонгосууд давуу эрхтэйгээр энэ зүйлүүдийг яваад байх хэрэгтэй юм. Нэгэнт авиа компанийн үндэсний компани гэдгээр ингэж давуу харж байгаа бол Монголын компаниудыг бас давуутайгаар тэрэнд нь оруулаад бид нар солонгосын компаниуд руу шууд өгдөгөөр тэр тогтолцоог хангаж өгвөл бид удирдахад амар байна. Тийм байна. За ингээд ярилцлага өндөр тийш хандж байна. Тэгээ та хэрэглэгчийн хувьд одоо МЯТ-ийн билет үнэтэй гэдэгтээ санал хэлбүү? МЯТ-ийн билет бол янз бүр зундаа бол боломжийн өвөлдөө бол боломжийн зундаа бол үнэтэй байдаг. Ялангуяа Монголын аялал жуулчлалын компаниуд. Саяхан авсан мэдээлэлээр одоо Бээжингээс ирж чадахгүй 7 хонжийн Москвагаас Монгол руу ирэхээр билет олдохгүй гэсэн асуудлуудыг иргэд их ярьж ил тавс. Бодиттой байх юм тий. Бодиттой зүйл. Тэр бодиттой зүйл. Ерөөсөө зуны хувьд бол билет аавна гэдэг бол маш хэцүү. Хоёр шалтгаантай нэг нь бол аялал жуулчлалын эд улирал. Тэгээд нөгөө ачаалаад даадаггүй. Ачаалаад даахгүй. Хоёрдугаар тэр нөгөө зуны аяллаа үнүүдийг тодорхой хэдэн гадны аялал жуулчлалын компаниуд одоо ерөнхийдөө бол аваад блоклчихсан байдаг гэж ярьдаг. Энийг бол нягтлах хэрэгтэй бүр бодиттойгоор. Ер нь бол сая солонгос дээр харахад бол солонгосын компани яг тэрийг ярьж байна. Тэгэхээр энийг бүгдээрэнд хүртээмжтэй хүргэх арга зүй менежментийг задлах хэрэгтэй. За гуравдугаарт бол нөө үнэтэй бөгөөд олддгүй гэдэг нь болохоор Европ Азийн бол шийдвэрийг гинт гаргадаг. Тэгэхээр нөгөө за эх сард явлаа гэхээр олдохгүй. Тэгээд Монголд байдаг оюутнууд ээж авдаа босож хурж ирья гэхэд бол наадмаа үзье гэхэд бол энэ бол монгол хүний хувьд бол баг боломжгүй зүйл. Гарцны яг одоо эндээс яах вэ? Яасан дээр вэ?
мэдээж хөвчлөх шаардлагатай. Тэр бол бидний барьж байгаа аялал жуулчлалын салбарынхны барьж байгаа зүйл. Хоёрдугаар гэх юм бол бид нар энэ Мятийн бол ганцхан Мятийн тухай ярмааргүй байна. Тийм байх тийм бас тийм. Өргөн утгаараа. Өргөн утгаар Монголын авиа компани агаарын тээврийн зах зээл орон зай гэдгээр. Тэгэхээр агаарын тээврийн орон зай зах зээлийн хувьд бол бид нар сая манай Тамир дарга ярьж илээ. Тэр Turkish Airlines, Солонгосын Korean Air China гэдэг энэ мэт компаниудтай бол бид нар үнийн коуч шерийн ч юм уу те бие биенийхээ үйл ажиллагаануудыг бий болгох. За бусад одоо арай бага үнэтэй явагддаг авиа компаниудыг оруулж ирэх дэлхийд олон дарга байна шүү дээ. Зүгээр би учир зүггүй яг энэ мэрэгжлийн байгууллагыг удирдах байгаа ийм хүний хувьд бол Мятыг бүхэлд нь буруутгаад та нар асар их хүнд үнээр тэгж ямааргүй. Бас зовлон байгаа тийм ч тийм. Зовлон байгаа. Ягтлан үзэх шаардлагатай. Тий. За. Тэгээ ерөнхийдөө Монгол бол сайхан нээлттэй орн, ялангуяа зуны үйлрэл олон газрыг одоо зуны наадамж гэдэг юм уу Монголын хөдөө нутгийн нүүдэлчдийн иргэншлийг үзье гэсэн гадны сонирхол их байна. Онгоцонд агаарын тээвэрлж чадахгүй байна. Чадахгүй байна. Ойрын 2-3 жилийн хугацаанд гол одоо орон нутгийн онгоцны буудлууд дээр олон улсын тээвэрлэлт авах тэр нөхцөлөөр хангахын төлөө бид ажиллах ёстой. Ялангуяа зуны үйлрэлд. Одоогийн байдлаар бол мөрөн далан задгад ховд гэсэн гурав болвол олон улсын аэродром болвол сайн. Тийм байна. Тэгэхээр энэ гурав дээр жишээлбэл бид заавал Улаанбаатар дамжуулахгүй явах ёстой гэж бид үздэг. Одоо эрхүүгээс шууд хөвсгөл. Шууд одоо далан задгадад буудаг. Ийшээ бусад одоо нэг компаниудад эрхийг олгоо штэ санагддаг. Одоо хятад жил шууд ховд бууж болно шүү дээ. Тий. Аэро Монгол Иркутск руу нисэж байна. Тэгэхээр Улаанбаатар Иркутск биш, Иркутск цайны элдгээр мөрөн юм уу Иркутск далан задгад гэдгээр ч юм уу. За Бээжингээс шууд далан задгад дээр буудаг ч юм уу, тийм ээ. Энэ зүйлүүдийг ховд руу бол бид нар баруун чиглэлийн зах зээлрүүдийг амжилттай явж чадахгүй шүү дээ. Баруун гэдэг нь би энэ нөгөө исламын орнууд руу. Тэгэхээр Баян үлгийгээр дамнсан ховдын зах зээл бол ховдын онгоцны буудлууд цаашдаа бол энэ араб хэлтнүүд исламын зах зээлийг барьдаг онгоцны буудлууд. Төв Азийн одоо хэсэг. Далан задгадын онгоцны буудлууд бол тэрийг одоо урд энтгэл хятад руу, мөрөн бол Орос одоо Европ руу. За магадгүй зүүн тийшээгээ бол бас нэг дорнод чиглэл рүү бол Япон, Солонгос руу явдаг ийм бодлогыг бариад аялал жуулчлалын салаасан 4 хот тэмцээн үүсэж гин гэсэн үг. 4 төвлөрөл. Хит Улаанбаатар зөвхөн Монгол хүн Улаанбаатар төвлөрөөд байгаа. Жуулчдыг хит Улаанбаатар руу төвлөрүүлэх бодлого буруу. Энэ бол агаарын тээвэртэй зайлшгүй холбоотой. Энэ 4 онгоцны буудлууд Улаанбаатартайгаа холбогддог. Тэгээд нөгөө гадаад онгоцныхоо тээвэрлэлтийн асуудлыг дотоодтойгоо үргэлж байна. Эренгуутаа Монголдо маневр хийгээд ийш тийшээ явдаг боломжууд байна. За их чухал сэдв юм байна. Тэгэх баярлалаа. Монголчуудын хувьд бол одоо гадны жуулчд их дуртай гэж өөрсдөө бахархдаг. Гэхдээ эрүүлэх одоо унаагаар бэлдэх хэрэгтэй байна. Сүлжээг нь бэлдэх хэрэгтэй байна. Ер нь бол тээвэрлэлт байхгүй бол жуулчин дээр Германда юм уу сөүлдэл үлдэн штэ тийм. Эхний Монгол иргэж хүссэн ч гэсэн онгоцных нь билээ тодорхойгүй, үнэтэй, тэгээ олддоггүй. Тэгээд шуудлын тоон 510 мянга л байна штэ. Тийм байна. Сая бол Тамир дарга нийт онгоцны бодлоор явж байгаа зорчигчдын тоо гэлэхдээ дотоодын жуулчдад авшруулж хэлж байгаа. Нийлүүлж өөрөөр хэлбэл Улаанбаатараас аймаг. Тэгээд гадны жуулчдгээс илүү монголчууд бас ямаар байна шүү дээ. Тэгэл ямаар байна. Гадаад байгаа Монголдо ирмээр онгоц олддог. Монголчууд бол одоо бид нар нэг арай өөр үед ирсэн. Монголд гадаад амьдарч байгаа хүмүүсүүдийн бас тодорхой хэсэг нь гадны иргэд болж хувирж байгаа. Тэнхээ иргэдтэй суух юм уу? Тэнхээ ирмээр байдаг. Зуны ирмээр байдаг. Дээрээс нь тэд нар ч юм бол тийм хэмжээний орлого зарлага Монголд өгсөж байгаа. Аялал жуулчлал үндсэн гүүр нь болж байгаа байхгүй. Тийм. За их чухал сэдв юм байна. Ингээд энэ зуны хувьд л одоо оройцсон уу юу? Ер нь тэгээд цаашдаа бол анхаарах бодлогын асуул ярьлаа. Ингээд танд баярлалаа. Та эцэст нь одоо аялал жуулчлалыг хөгжүүлэхийн тулд нэг хамгийн давчхнаар одоо анхаарах хэрэгтэй зүйлүүд юу хэлэх вэ? Аялал жуулчлалыг бол бизнесийн салбарынхаа хөгжүүлнэ. Аялал жуулчлал бол бизнес. Тийм учраас ховын хөвшлийн дуу хоолой гарч ирж байгаа саад бэрхшээлүүдийг төр өөрийнхөө машин руу оруулж одоо тэнд би шийдвэрлэл гаргадаг байх хэвээр. Хоёрдугаарт аялал жуулчлал дан ховын хөвшлийнхний одоо үйл ажиллагаагаар явдаггүй. Төр үндсэн нөхцөлийг тавих хэвээр. Тэр үндсэн нөхцөл дэд бүтц нэгдүгээрт сурталчилгаа, хоёрдугаарт аюулгүй, гуравдугаарт аюулгүй байдал гэсэн зүйлүүд байгаа. Тэгээд доктортой бодлого, сая үн үйлчлэгээ доктор энэ зүйлүүдэд хангах араас нь бизнесийнх нь бүх жижиг зүйлүүд рүү бүгдээринг хийн. Энэ лүү төр ороод ах шаардлагагүй. Ингэснээр бид нар одоо заавал нүүрсээ зарах биш.
Ингэснээр бид нар бол нүүрс юм уу уул уурхаагаас Ноолорч юм уу тийм ээ одоо. Тий. Одоогийн байдлаар бид нар бол дотоодын нийт бүтээгдэхүүний 3.5%-ийг аялал жуулчлалын салбараас олж байгаа. Бидний үзэж байгаагаар бол аялал жуулчлалын салбар Монголын одоо байхгүй зүйлүүдийг шинээр бий болгоод байгаа зүйлийг нь үн цэнд хүргэх ийм зүйл 15-аас дотоодын нийт бүтээгдэхүүний 15% төрнө гэсэн бидний тооцоо гаргасан. Яг ч 5 үндсэн салбарын нэг. 5 үндсэн салбарын нэг. Тэгээд ийм штэ 3 үндсэн салбараас доллар олж байгаа. Уул уурхай, мал аж ахуй, тэрэн дотроо одоо жишээлбэл ноос ноолор, тий, түүхий гэж ярил л да. 3 дахь нь аялал жуулчлал. Гуруула байгалаас ерөнхийдөө хамааралтай. Эдгээрийг холбож өгч идэг салбар нь үндсэндээ аялал жуулчлал. Түрүүн би уул уурхайн салбарын тухай ярьлаа. Мал аж ахуйтай одоо хөдөөгийн нүүдийн соёлыг үздэг нь бас аялал жуулчлал байгаа. Гэтэл одоо бид нар бол аялал жуулчлалын хувьд үнд цэнд хүргэх газар зүйлүүдэд газраа төлөвлөж байгаагүй орон зайгаа төлөвлөж чадаагүйгээс болоод маргааш бид нар тэрийг $1000 зарах гэж байгаа газрыг нэг юм суурин байрах гэж байгаа юм шиг үгүй юм шиг уул уурхай эхлүүлэх гэж байгаа юм шиг үгүй юм шиг байдлаас бий болоод одоо хөгжүүлж байгаа нэрээр устгаж алга болгоод одоо энэ маань одоо бид нар ярьсангүй ер нь бол тэрэлжийн байдлыг хар хог хаягдлыг хар хорноо харцгаая. Тэр говоосон одоо хүмүүсийн зүйлүүд болоод ингээ бид нар 20 жилийн өмнө тэнд жуулчин очоод сэтгэл хануун байдаг газар өнөөдөр тэнд шүүмжлэл очихгүй байх жишээтэй. Тийм учраас манай аялал жуулчлалын компаниуд тэрнээс цухтаж баруун аймагуд л өөр зүйлүүд рүү явж байгаа. Тэгээ бид бас шүүмжлэлд авахс аялал жуулчлалынхаа оролцсон хог хаягдлагүй аяллыг гаргаж ирээ. Цэвэр технологиор үндэстэн жуулчны баазуудыг хийгээд ийм хөдөлгөөнүүдийг хийгээд явуулж байгаа. Уул уурхай, мал аж ахуй, аялал жуулчлал, аялал жуулч ногоо эдийн засаг. Ногоо эдийн засаг. Энэ гураас илүү. Хамгийн ногоо эдийн засаг, хамгийн экологийн утаагүй үйлдвэрлэл гэж үздэг. Үндсэндээ бол аялал жуулчлал оргуу хоосноос мөнгө босгож байгаа шүү дээ. Байгаа юм харуулаад зөвхөн монголчуудын өдөр тутмаадаа байдаг сайхан зочломтгой энгийн зан тэгэл тэнцэнэс чинь. За ингээд дэлхийн хүмүүсийг ирүүлэх онгоц одоо агаарын тайвар одоо юу гэдгийг тэр бүхэн хөжих болтох бай. Тий. Тэр энэ дээр анхаарал тавих байлгүй. Хувийн хвшил одоо боломж олгоё. Та бүхэн хөгжүүлнэ. Бид бол хөгжүүлнэ. Бид хамтдаа ажиллахад бэлэн байна. За баярлалаа. За баярлалаа. За ингээд манай хөтөлбөр өнөрлөө баярлалаа.